За, та бүхэнд энэ өрөө мэнд хүргэе. За, надад нэг гурван асуулт байна. Энэ шинжлэн баталж байгаа хуулиар зохиогчийн эрхийг зөрчих байдал бүрэн хамгаалагдаж чадах уу? Хамгаалах зохицуултыг бүрэн тусгасан гэж үзэж байна уу? Сайн зэрэг дарга. Учир нь миний харахад бүрэн хамгаалсан зохиогчийн эрхийг бүрэн хамгаалахаар байна гэж юу харагдахгүй байна. Өнөөдөр энэ соёлын салбарт ялангуяа зүтгээд явж байгаа дуучид байна. CD-ийн дуугийн YouTube-ээс аваад CD болгоод зарчдаг. Киночид арайчуу гэж нэг киногоо хийгээд гаргах гэхээр аваад хулгайлаад интернет дээр тавьчдаг. Тэр битээ ил одоо энэ Би чамд хайртай гэх 2 гэдэг кино бол оюуны өмчийн газар дээрээс хулгайлагдчихсэн гэсэн яриа өгдөг. За, энэ дээр энэ чадчих байгаа юу? Хариуцлага нь чангарч байгаа юу? Хичнээн хуулиндаа байсан ч гэсэн энэ урд нь бол энэ хууль хэрэгждэггүй байсан. Эрүүгийн хууль дээр нэг том үнийн дүнтэй торгуулийн одоо шийтгэлтэй боловч энэ хууль бол хэрэгждэггүй байсан. Тэгэхээр энэ дээр нэг бүрэн хариулт өгөөч ээ. За, хоёрдугаарт нь энэ өв залгамжлагч 50 жил бүтээлээ ашиглах онцгой эрхтэй байх юм уу? Энэ 15-ын 3 дээр өв залгамжлагчийн бүтээл ашиглах онцгой эрхийн хугацаа зохиогч нас барснаас хойш 50 жилийн хугацаанд үйлчлэнэ гэж заасан байна. Тэгэхээр өв залгамжлагч 50 жил бүтээл ашиглана. Түүнээс цааш яах юм бэ гэсэн асуулт гарч байна. Миний ойлгож байгаагаар бол үр хөвгүүд өв залгамжлагч нь насан туршдаа хязгааргүйгээр эзэмшигч ашиглах ёстой гэж үзэж байна. За, дараагийнх нь энэ улсын болон төрийн оролцоотой байгууллагын зохиогчийн эрхийн тухайн үед өдөртөж байсан дарга нь өөрийнх нь нэрээр аваа явчихдаг. За, энэ бол телевиз үүд дээр гардаг, олон албан газрууд дээр салбар дээр гардаг. Хуулийн 19-р зүйлд албан үүргийн дагуу туурвсан бүтээлийг зохиогчийн эрхийн тухайн хуулийн зохицуултанд орсон байна. Тухайн үед өдөртөж байсан дарга нь өөрийнх нь нэрээр зохиогчийн эрхийг аваад ажлаас гарахтаа түүнийгээ авч гардаг тохиолдол олон байгаа. Энэ асуудлыг яаж зохицуулах вэ? За, оюуны өмчийн байгууллагын ажилтны ур чадваргүй байдлаас бас зохиогчийн эрх зөрчигддөг. Оюуны өмчийг одоо эзэмшүүлж байгаа энэ За, 87 сайн зэрэг асуултанд хариулна. За, гишүүний асуултанд хариулъя. Тэгээд нэмээд бас манай ажлын хэсэгт ажилласан Эрдэнэ Чимэг судлаач хуульч бас та нэмж хариулнаа гэд бас тэг хуралдаан дараалж зөвшөөрөл бас нэмж хариулж болох юм аа. За, мэдээж энэ зохиогчийн эрхийн хамгаалт бол нэлийн төвөгтэй асуудал. Би түрүүн хэлсэн бас энэ хуулийн гол од гарч байгаа шалтгаан бол энэ технологийн энэ хөгжилтэй холбоотойгоор энэ нэг талтаа технологийн хөгжил нь сайн зүйл боловч нөгөө талтаа бас энэ олон одоо сорилтуудыг бас бүхий салбаруудад бас гаргаж байгаа. А энэний нэг нь бас оюуны өмчийн салбар бас яхааргүй энэ технологийн хөгжлийг дагаад энэ эрхийн хамгаалтыг хэрхэн яаж хийх юм бэ гэдэг асуудал байна. А тэгвэл бид бас технологийн давуудлыг ашиглаж энэ оюуны өмчийн хамгаалтыг бас илүү хийх болцоо бас нэг талтаа бас энэ бүрдэх юм. Энэ одоо зөкстөө энэ харьцааг одоо асуудлыг хангаж ийж энэ бас эрхийн хамгаалтын асуудлыг ярина. За, ер нь зөвхөн зохиогчийн эрхийн үед бол эрхийн хамгаалах асуудал бол тухайн хувь зохиогчийн энэ эрхийг эдэлж байгаа хүмүүст байдаг. А мэдээж энэ эрхийн хамгаалах асуудлуудыг дан ганцаараа явахаасаа гадна энэ хамтын удирдлагын байгууллага гэдэг зүйлд нэгдэж орж одоо хамгаалуулах асуудал байж байгаа. Жишээ нь одоо нэг уран бүтээлч дуу төрөвдөг уран бүтээлч байлаа гэхэд энэ эрхийн хамгаалалтаа хамгаалуулахын хамтын удирдлагын байгуулт орно. Хамтын удирдлагын байгууллага эргээд энэ зохиогчийн эрхийг дээр зөвшөөрлгүйгээр одоо авч ашиглаж байгаа караоке ч гэдэг юм уу, эсвэл одоо холбогдох этгээдэд одоо хандаж эрх ашигын зөрчил этгээдээс гимөрийн арилгуулах асуудлыг бас хөөцөлтөд явах бүрэн болцоотой байж байгаа. Энэ хуулийн бас нэг шинжилсэн гол одоо зохицуултуудын нэг нь энэ хамтын удирдлагын байгууллагын чиг үүрэг, эрх зүйн статус, эргээд энэ олж байгаа орлогын хэдэн үеийг энэ зохиогчдод тарааж өгөх, хэдэн үеийг нь үйл ажиллагаанд зарах юм бэ гэдэг энэ зохис тарьцааг нь бас олон улсын жишгт нийцүүлж бас тогтоож өгж байгаагаар бас чухал байж байгаа. За, мэдээж энэ өв залгамжлын асуудал бас чухал. Энэ бас олон улсын гэрээ конвенцийнхаа нийцүүлж бас энэ орж ирсэн гэдэг зүйлийг бас танд хэлье. За, албан үүргийн гүйцэтгэгч явахдаа ялангуяа энэ төрийн байгууллагууд бас гардаг юм үзэгдлүүд байж байгаа. Энийг бас энэ хуулиас гадна бид За, гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа.